Дархуул аймгийн засаг даргын 2016 оны А86 тод захирамжийн дагуу 46 байршилд газар эзэмшүүлэх эрхийн төсөл сонгон шалгаруулалтанд урьж байна. Төсөл сонгон шалгаруулалтанд оролцох хүсэлтэй иргэн аж ахуй нэгж байгууллагууд заасан хугацаанд аймгийн газрын харилцаа барилга хот байгуулалтын газарт бүртгүүлэх ба дараах бичиг баримтыг бүрдүүлж ирнэ. Үүнд аж ахуй нэгж бол албан бичиг аж ахуй нэгж байгууллагын гэрчилгээний хуулбар, захирлын иргэний үнэмлэхний хуулбар, үйлчилгээний хураамжийг бүрдүүлнэ. Харин иргэн бол оролцохыг хүссэн өргөдөл иргэний үнэмлэхний хуулбар, үйлчилгээний хураамжийг бүрдүүлэх юм а. Бүртгэл 2016 оны 7 дугаар сарын 1-ний 17 цаг хүртэл явагдах бол материалыг 2016 оны 7 дугаар сарын 6-ны 8 цагаас 17 цаг хүртэл хүлээн авна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлаар батлагдсан газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөө аймгийн засаг даргын газар болох захирамжийн дагуу 2016 онд төсөл сонгон шалгаруулах газрын байршлыг 46 байршилд зарлаа. За энэ 46 байршилд бол амны орон сууц, нийтийн орон сууц, үйлдвэр, автоүйчилгээ гэсэн чиглэлээр газар олголт хийгдэнэ. За газар олох журам маань бол засгийн газрын 2016 оны 10 дугаар тогтоолын дагуу батлагдсан газрыг төсөл сонгон шалгаруулалтаар олох журмыг баримталж байгаа. Тэгэхээр энэ 46 байршлыг энэ тухайн мэдээлэл бол засгийн газрын мэдээ сонины 6 сарын 24-ний дугаар дархны мэдээ сонин дээр зар тавьсан байгаа. Мөн интернетэд аймгийн газрын албаны вебсайт байрлуулсан байна. Тэгэхээр бид нар бол материалыг бол эхлээ бүртгэл хийгдэн бүртгэлийг 7 сарын 1-ний дотор материалыг бол 7 сарын 6-ны дотор хүлээж авч журмын дагуу дүгнж шалгаруулах юм байна. Төсөлд оролцогчдод дараах шаардлагыг тавьж байгаа юм үүнд хөрөнгийн баталгаа, төлбөрийн чадвартай байх, мэргэжлийн ажиллах хүчний болон техник технологи, тоног төхөөрөмжийн чадвах нөөцтэй байх, төсөл нь төслийн удирдлагын арга зүйн заавар, MNS ISO 21500 стандартын дагуу боловсруулагдсан цогц баримт бичиг байх, барилгын ажил гүйцэтгэх эрх бүхий байгууллагатай хийсэн гэрээ болон тухайн гүйцэтгэгч байгууллагын тусгай зөвшөөрөл, гэрчилгээний хуулбар, сүүлийн 3 жил хийж гүйцэтгсэн ажлын туршлагыг илэрхийлсэн баримт, эрх бүхий зураг төслийн тусгай зөвшөөрөлтэй аж ахуй нэгж байгууллагуудаар гүйцэтгүүлсэн эскиз зурагтай байх гэсэн шаардлагууд багтжээ. Мөн нэг төслөөр нэг л байршилд оролцох ба хэрв хэд хэдэн байршилд оролцохоор бол төслийг тус бүрд нь хийж оролцоно. Дэлгэрэнгүй мэдээллийг 7037 64 83 99 39 78 18 дугаараас лавлах болон байршлын зургийг газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын албан ёсны цахим хуудас болох дархан цэг газар цэг gov цэг-ээс харна уу.